За, тэгэхээр подкастын ээлжит дугаар эхэлж байна. Тэгэхээр өнөөдөр бид нар 4 настай Пүрэвсайхан хүүтэй ярилцах гэж байна. За, сайн уу, Пүрэвсайхан? Сайн уу. <laughs> За, Пүрэвсайхан хэдэн янзаар нэрийг нь дууддаг гэнэ вэ? Түндэг Даана, Түндүүш. За. Пүрэвсайхан. Түндэг Даана, Түндүүш, Пүрэвсайхан гурван янзаар дууддаг юм. Тэгээ аль нь чамд таалагддаг? Пүрэвсайхан. Пүрэвсайханаар нь дуудах уу? За, би ч гэсэн тэгвэл Пүрэвсайхан гэж дуудъя те. За, одоо чи хэдэн 4 настай те? Тий. Аа. Цэцэрлэгт явдаг. За, цэцэрлэгийнхаа талаар ярьж өгөөч. Цэцэрлэг дээрээ юу хийдэг вэ? Зураг зурдаг, унтаж машин нэг юм уудаг. Тэгээд босоод ингээд тоглоом ээж аав ирээд тэгээд унтахдаа ингээд хоол идээд ингээд цай уугаад ингээд хоёрдугаар хоол юм идээд тэгээд унтаад унтаж машинаа тоглоод багш би үрдээд тэгээд аав ээж намайг аваад. Аа. За, тэгэл нэг өдөр нь дуусчихдаг. За, цэцэрлэг дээр найзуудтай юу? Найзуудтай. За, хэдэн найзтай хэн хэн гэдэг? Тэнүүнэ. За. Тэгээд өсөө чинь шинэ ажилласан байгаа. За. Тэгээ хоёр юм уу? Үгүй. За. Нарийнхан. Хоёр найзтай юм уу? Үгүй, хоёр нөгөө нэг дөрвөн шинэ найзтай орсон. Гурван шинэ найзтай болсон. Дөрвөн шиг шинэ найзтай орсон. Хүүхдүүд яа хоёулаа найзлъя гэж найз болчихдог юм уу? Тий. Тэгэхээр найзлъя гэж очисон чинь найз болохгүй гэвэл яах вэ? Найз тэгнэ биш. Тэгнэ ш. Яа гэж болно шүү гэж үү? Чи болохгүй гэсэн юм тохиолдсон уу чамд? Тохиолдоогүй. Тохиолдоогүй юу? За. Тэгээ найзууд чи одоо юу хийд юм бэ? Бас зураад унтаж ирээд нэг цай уугаа тэгээд тоглоод тэгээд ээж аав ирээд тэгээд хоол унтахдаа хоол идээд дахиад нэг хоол идээд цай уугаад ингээд унтаж ирээд тоглоод ингээд ээж аав ирээд тэгээд авдаг. Аа, за. Тэгэл бас найзтайгаа яг хийдэг юмаа л хамт хийгээд байх нь ш тэ. Тий. Аа. Тэнүүнээ хоёр гоё юм ярьдаг уу хоорондоо? Ярьдаг штэ. Юуны талаар ярьдаг? Уудны ууд. Уудаа. Ууд. Уута. Үгүй, ууд бүр хот. Уулаа. А, уулны талаар ярьдаг юм уу? Тэг юу гэж юм Тэнүүнээ? Найзаа та уудаа явдаггүй. Ууланд явдаггүй гэсэн юм уу? Тий. Аа. Чи ууланд явж исэн юм уу? Авирч исэн юм уу? Аа, авирч үзээгүй. Үзээгүй юу? За, өөр одоо юу хийдэг юм? Өдөртөө чи цэцэрлэгтээ очичоод тэгээ орой гэртээ очиод юу хийдэг юм? Кэмбак хийгээд, гом хийгээд, За. шафт хийгээд, тэгээд нэг сүртэй хоол хийгээд, будаа дөрг хийгээд, будаа хийгээд, тэгээд рүү надаа өгөөд ээж тэгээд бодоо. За. Гэртээ хэдүүлээ амьдардаг۔ Хэн хэнтэйгээ амьдардаг? Аа, анетайгаа, аавтай, ээжтэй. Аа. Эгчтэйгээ тэгээд дөрвүүлээ амьдардаг юм байна те? Та нэг найз байгаа шүү дээ. Найзтайгаа амьдардаг юм уу? Тий, бас хэвээд байж байгаа. Тэгээд бас номойнаагаа, балмарганаагаа тэгээд тэгээ совдаймаагаа сундараа. Аа, түрүү хэлчихсэн нөгөө найзуудаа гэнэт санацсан уу чи? Санацсан. Аа, за. За, одоо гэрийнхнийхээ талаар ярья за. Ээж нь юу хийдэг юм? Ээжийг нь хэн гэдэг? Аа, Дэдэн жижиг. За, ээж нь юу хийдэг юм? Аа, хоол хийдэг. Хоол хийдэг юм уу? Ээж нь ямар мэргэжилтэй юм? Мэдэхгүй чи? Мэдэхгүй ш. Мэдэхгүй юу? Ээжийнхээ ажил дээр нь ер нь очиж байсан үү? Очиж байсан. Тийм үү? Тэндээ ямархан юу байна ажил дээр нь? Юу байсан юм бэ? <laughs> Юу харсан чи тэнд очиад? Юу ч хараагүй. <gasps> Юу ч хараагүй юу? Тэр ажлынх нь хүмүүс юу гэж байна? Үгүй, нэг сахар харсан. Сахар харсан уу? Ажил дээр нь үү? Тий. Өөх за. Өөр юу вэ? Аа, өөр зөндөө их ажил байдаг. Ажил байдаг аа. Ээж нь тэгээ яаж ажлаа хийдэг юм бэ? Ингээд компьютер хийгээд. За. Тэгээд байнга компьютер хийгээд кофегоо уугаад. За. Тэгээд тараад ээж. За. Тэгээд гэр рүү очоод гар нүрээ угаагаад шүдээ угаагаад тэгээд хувцаа тайлаад амраад. Тэгээ амард юм уу? Тий. Ээж нь одоо чамд ер нь хамгийн их юу гэж хэлдэг вэ? Пүрэвсайхан миний хүү гээд юу гэж хэлдэг ээж нь? Пүрэвсайхан миний хүү гэдэг. За, өөр юу гэдэг ээж нь юу гэж хэлдэг вэ? Тэгээ болдсон шүү. Наа. Тэгээ болсон. Тийм үү. Чи ээжтэйгээ гоё юм ярьдаг уу? Ярьдаг. Юуны талаар ярьдаг та хоёр? Хотын. Хотын талаар уу? Юу гэж ярьдаг? Сар. За. Ээж та сар авчаад хүн ингээд ингэсэн. <laughs> Тийм үү? Тий. Чи аль дээр ээж чинь надад бичлэг үзүүлчих. Чи ээждээ нэг кофе авч өгч байгаа юм уу даа? Өгнө гэсэн юм уу даа? Тэр юу болсон? Юу гэсэн? Яагаад тэгж хэлсэн? А би өөрийнхөө мөнгөөр авч өгнө гэсэн. Тийм үү? Ээждээ юу? Тий. Яагаад? Яад уу? Би ээждээ хайртай. Тийм үү? Яагаад хайртай гэм бол? Ээж хөөрхөн. Хөөрхөн. Юу нь хөөрхөн бэ ээжийнх нь? Хацар. Хацар нь хөөрхөн юм уу? Тэгээд хацар нь хөөрхөн болохоор чи яах чаа? Кофе авч өгнө. Тийм үү? Ээж нь кофенд дуртай юм уу? Дуртай. Чи яаж мэдэж байгаа юм тэрийг? Би юу? Угаасаа мэднэ шүү. <laughs> Угаасаа мэдээд байгаа юм уу? Тий. Би ч маш кофе уудаг шүү. <gasps> Чи юу? Хүүхэд кофе ууж болдог юм уу? Би ууж чадна шүү. <gasps> Ээж чи уухыг зөвшөөрсөн юм уу? Яа, нүггүй бах. Худлаа яриагүй. Худлаа яриад байгаа юм уу? Үгүй. <laughs> За. За, одоо тэгвэл аавынхын талаар ярья те. Тий. За, аав нь ямар хүн бэ? Шаран шуран. За. Тэгээд аав хоёр нэртэй. За, хоёр нэртэй юм байна те. За, аав нь юу хийдэг? Хаана ажилладаг аав? А дугуй зардаг. За. А буудаггүй байдаг. Тэгээд жижиг дугуй байдаг. Тэгээд агаа нэрээ тусдаад тэгээ би гадаа жоохон бороо орох гээд байсан чинь би уцаар жоохон тогтоод тэгээд би ингээд баахан ундаа аваад уугаад тэгээд хоодонд ороод тэгээд тарсан. Зөв. Чи аавынхаа ажил дээр нь очиж ирсэн үү? Очиж байсан. За, ямар байсан тэгээд? Гоё байсан. Юу хийсэн? Дугуй ингээд өнхрүүдээ тогтоод. Дугуй өнхрөөдөө тогтоод. Зөв. За, аав ээж нь чамайг ер нь халамжилдаг уу? Яаж халамжилдаг вэ? Шаараар. Шаараар халамжилдаг уу? Өөр яаж халамжилдаг? Хоолоор. Хоолоороо. Аа за. Өөр яа тий? Өөрөө өөр цагаан сараар. Цагаан сараараа. За, цагаан сараар яа тий? Цагаан сараар нэг аарууд хийрээ тэгээд баахан хүмүүс ирээд тэгээд анаа бид хоёр зундаа ундаа уугаад тэгээд унтаж бас би нөгөө нэг ногоон тэгээд удаан руу дуртай. Ахаа. Тэр чинь аймар гоё чихэртэй амттай. Тийм үү. Ер нь гоё гоё юм идэл явж байвал тэгэл гоё юм байна те. За. За, одоо чи тэгээд жоохон үймүүлнэ биз? Сахилгагүйтэх үү? Тэгэхээр ээж аав нь юу гэх үү? Миний хүү битгий сахилгагүйт. Аа. Тэгээд ус юу ч авч өгөхгүй шүү гэсэн. Тийм үү. Тэгэхээр чи яах вэ? Зүгээр аятайхан байна. Аятайхан байх уу? Аятайхан байхгүй бол яах вэ? Ээж аав дахиад уумуудад уурдаад. Хувцсаа өөрөө эвхээ тавиарай. Бас угаагаарай. Бас өөрөө тоос хосогтоод угаагаарай гэсэн. Зөв. Одоо тэгэхээр чинь чамайг гэрээ ажил сургаж гин гэсэн үг үү? Чи тэгээ гэртээ юу хийдгийг? Чамайг ямар ажил хийж чинь чи гэртээ? Ээждээ яаж тусалж байна? Ээждээ юу ээж угаагаад тусдаа тэгээд ээж амраа тэгээ би өөрөө аймар угаагаад. Тэ, чи бүр угаалгаа хийдэг юм уу гэртээ юм угаад юм уу? Тий. Хөөх. Ямар мундаг юм бэ те? Ядрахгүй юу? Ядрахгүй шүү дээ. Тийм үү? Жоохон ч гэсэн ядрахгүй юу? Аа, яах нь ядрахгүй шүү дээ. Тийм үү? Яагаад ядрахгүй байгаа юм? Яад уу би тэрийг хийхээр ядардаггүй угаасаа. Тийм үү? Йоо, бүр мундаг юм байна л даа. Өөр юу хийх вэ гэртээ? Өөрөө гэртээ юу зураг сүжээд нөгөө нэг жоохон байж байгаад гадаа тоглоо тэгээд гэр рүүгээ ороод гар нүрээ угаагаад тэгээд нөө үсээ завсарладаг тэгээд үсээ завсарлацаад ингээд гадаа тоглодог. Зөв. За, одоо гэрийнхнээс чи аав ээжийг нь ярьчлаа те. Одоо эгчийг нь яриагүй байна те. За, эгчийн талаар ярья л да те. Эгч нь чамд ер нь юм хум зааж өгч гин үү? Танай эгч чи ямархуу хүүхэд юм бэ? Аа, нөгөө нэг цаасаа юм гоё туудаа хийж өгдөг. Эгч нь үү? За. Эгч нь хэдэн настай юм? 6 настай. 6 настай. Чамаас бүр том юм биш те. Одоо хоёлаа ерөнхийдөө яриагаа өндөрлөе. Тэгээ чи ээж аавдаа хандаад гоё хэлмээр байдаг зүйл байгаа юу чамд? Байгаа. Хэлж чадаагүй юм байна уу? Өмнө нь жоохон нууцсан ч юм уу тийм юм байна уу? Нууц. Тий. Тийм нууц байвал хэлчих за юу. Ээждээ юм уу аавдаа хэлчих. Ээждээ. За, ээждээ хэл, энэ камеран дээр харж байгаад хэлчих. За, юу гэж хэлэх вэ? Энэ ах руугаа харж байгаад хэлнэ шүү за юу. Ээждээ хайртай. Ахаа. Тэгээд угаасаа кофе авч өгдөг. Тэгээд би ээждээ юу авч өгдөг. Ус. Тэгээд ус авах юм байхгүй ш. Урмын шүс байгаа. Урмын шүс авч өгдөг ээждээ. <laughs> За. За, баярлалаа. Хоёлаа ингээд ярилцлага дуусгая. Тэгээ манай энд ирээд гоё надтай ярилцсан Пүрэвсайхандаа маш их баярлалаа за юу. За. За, хоёлаа тэр камерлаа харж байгаад баяртай гэдээ дуусгачих. Баяртай. Тийш хараарай. Пүрэвсайхан тийш хараарай. Баяртай.